Сундур нэгдүгээр хэмжээлт дутуу. Асака дотгон явсан хаалтын гартаа явуулах гэж үзлээ. Дотгох талбайн гаднаас 2-4 Япон тоглогч талбайд байна. 24 дээр хуралд явсан Шизүкү хуралтыг маш сайн мэдэрч хаалт өрсөн Нинжулаар явсан толгой дээр хаалт өрлөө. Эрика араас Нинжулар 3 араас толгойгоор өдөглөө. Нинжулар цосор мөрөөд авсан Асакаг нотгоо захын хаалтын гар харуул харандаа хаалтан дээр л гол нөлөөтэй тоглогч тоглогчдын нэг Ариэл Оломо байна да. Буянжаргалын довтлон явсан Буянжаргал дээр ганцхан төсөрсөн нь Тамару Асака довтолгооныг зогсоож байна. Мизагүч Эрика нэгдүгээр бөмбөг оновчтой Нинжулрын довтолгоо явсан Эрика довтолгоо харагсан гаргасдаггүй. Довтолгоо алдаар дахиад дараа дунаа. Үлзийн ямын давлалт. Шизүку хуурлаа. Буянжаргал жоохон урагшаа хамгаалсан. Голын хаалт хэрэгжиж байгаа болохоор 16-24 Цолмонгийн давлалт. Энхнарангийн довтолгоо 3 хаалтын эсрэг машигсан. 3 хаалтын эсрэг машигсан. Тэгээ эрэгтэй өнгөрсөн улирлын хоёр тоглогч байгаа нь Муса Хаан Иго Бэсикүг хоёр байна да. Давалт амжилттай 6-3. Цосор Ром нэгдүгээр дэмжилт. Тун сайхан оновчтой өгсөн ганцхан алдаад яваад байгаа шүү. Энэ бутлаж довтолсон оноо авлаа. За Монголын хөлбөмбөгийн холбоо энэ жил одоо бүтэц бүртгэж хийлэгдсэн. Хөлбөмбөгийн холбооны ерөнхийлөгчээр Намсрайн Амарцай сонгогдон ажиллаж байгаа. Холбооны ерөнхий нарийн бичгийн даргаар олон улсын мастер Алтангэрлийн Очгэрээ сонгогдон ажиллаж байгаа. Шинэ удирдлага, шинэ дэд ерөнхийлөгчид тэргүүн дэд Буянжаргалын довтолгоо Наранхуйг хамгаалах оновчтой болсон. Довтолгоо ард нам явлаа. Эрикаг хамгаалсан. Цолмонгийн довтолгоо Эрика Такамия. Тамару Асака Филиппин лиг тоглож ирсэн тоглолт. Энэ тоглогчтой байна. За отгон юм хурд мөг орох гээд болсонгүй. Багийн ахлагч тэр хөлбөмбөг талбай тоглоод хөлбөмбөг талбай тоглолт Хөвсгөл Seven Stars-тай тоглолт хийж байлаа. За полисийн давлаж сулмаг талбайд авсандаа Нинжулрын довтолгоо. За албаны зай дээр хурал гүйцэтгэж байгаа авсан харьцааг ойртууллаа. Халин зэгийн довтолгоо. Халин зэгийн довтолгоо одоо мөн илүүг авсан 23-22. Өндөр тоон дээр Асака давалтан дээр байна. Мизогүчи Юрика нэгдүгээр хэмжээнд оновчтой өгсөн арай Доломогийн довтолгоо явлаа. Хамгаалаас гараад ирлээ дээ. Анужинд найдана. Оломо дээр найдсан буруу шүү дээ. Гол Энхнаран агаа тоглох хэсгийг хийсэн. Анужинд нэг.